Зээ бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За ингээд зөв тавог сонсогчд маань, топ фэнүүд маань цуглараад, за одоогоор 10 гаруй одоо хүмүүс, одоо бүр хамгийн бага нь хэдэн настай вэ? 11 наснаас одоо 60, 70 насныхан маань цугларсан байна. За тэгээд бид нэр өнөөдөр одоо зөв тав подкастыг сонсоод амьдралдаа ямар шин зүйл ойлгож ухаарч амьдралдаа юу хэрэгжүүлсэн талаараа ярилццгаах болно. За бас өөрсдийнхөө баярлсан талархсан чин сэтгэлийнхээ одоо өөрсдийнхөө үгсийг одоо дамжуулах болно. За ингээд бүгдээрээ мэдлцгээгээр амар мэндэ цахан уу. За ийм гоё олоолаа байна. За тэгээд бидний өнөөдрийн одоо ярилцах сэдэв маань зүү тавог анх хизээ сонссон бэ? За мөгсөх анхаас хэлж байгаа. За өөрөө тавчхан дэлгэцлээ. За мөгсөхэн гэдэг намайг. Би зүү тав подкастыг бол ер нь эхнээс нь дуустал нэгч дугаар алгасааг лайв бичлэг юм бүгдийг сонссон. Ерөөсөө яг л нөгөө хүсдэг юмнуудыг мань өстой нэг бороо далаа шиг цутгаж өгч юм л гэдэг. Нөгөө энд эндээс номноос олчихгүй бол ганц нэг онгодын буултан дээр очиж олохгүй нэг айл ягаад гэдэгс. Одоо бол зүгээр өстой найчээ гэж юм шиг хангалттай мэдээлэлтэй холбогдож яваад сайхан л таатай гоё юм уу. Яг амьдралдаа тэгэж яг ямар өөрчлөлт гаргахыг хичээж одоо ямар үлгэр авсан бэ одоо зөв тэгэл өстой бүхэл юм биш. Тэр чинь хүний наацхийн амьдралын анхан шатнаах цохиулал төр улс орныг яг төхнөөлхүүгээд өстой аагаас яа хүртэл бүгдийг ярьж байгаа юм чинь тэгэл алхам тутамдаа бүх юм дэмтээ тустай тэгэл амьдралд бүх юм хэрэгтэй хэлэх юм магтах юм тал төгсгөлгүүлэх тийм одоо үг олдохгүй байх гэж тийм за за дараагийн ах байна уу за нар цөв торж байгаа маань за за манай моно маань за би болохоор ер нь гэрлийн үргөө мэднэ л дээ Уур 12 13 оноос хойш. Тэгээ аах мод зод тарьж яхаас нах бол. Тэгээ мэдчихэж байгаа. Тэгээд нөгөө подкаст гэх болохоор нөгөө аах гарангуут нь лоохантаас сонсч ийсэн. Тийм юм багмаа. Тэгээд энэ уулзалтыг нөгөө зөвшөөрөл аваагүй. Аянх дуудхан аваа онгод эднээс зөвшөөрөл аваагүй. Тэгээ өршөөн үзээ хоёр. Хоёр багш мнэ. За. Тэсэн үтэн үү. Асамна. Замаг дэрсэрэн гэдэг. Тэгээд би энэ нэвтрүүлгийг сонсаад үзээд ирж хайчихсан юм аа. Олж авч амар баярлаад яг л дутагдсан мэдээл надад ингээд өгч байгаа юм шиг мэ мэ гэдэг яг нэг голын олж тэгээд нөгөө мэдхгүй чадахгүй сурах хэрэгтэй мэдээл одоо тотно байсны юмнууд ингээд чаад тэр нь амар таалагдаад тэгээд уваагийн инээж байгаа амар хөөрхөн ажиллаж байгаа нь амар таалагддаг гэсэн. Тэгээд сүүлдээ ер нь ал ингээд би өөрөө ингээд сурч хамаал өр хүүхдүүдтэй өвлүүлээд өөрийнхөө яг амьдралдаа ингээд хэрэгжүүлээ гэж өднөөс амар дэмжиж байгаа. Аа одоо яг одоо таныг одоо оваа дэдс одоо сонсох боломжтой гэвэл та яг юу гэж хэлмээр вэ? Оваа дэдс тандаа уулзаж үзье л уулзаж үзье за за дараагийнх нь аваад аваад ярих юм за дамаг мөнхөөр идэг би бол анх подкастыг нэг сараас эхэлждэг тохиолдлоор нэг хүний одоо нэг фэйсбүүк дээр шеэрлсэн пост нас нэг анх болж сонсчихсэн тэгээд одоо бол ерөнхийдөө бүгдийн сонссон тэгээд ерөнхийдөө итгэвчтэй оролцож байгаа За тэгээд нэг подкаст сонсоод гарсан өөрчлөлт гэвэл ерөнхийдөө одоо амьдралдаа засах зөндөө зөндөө маш олон жижиг зүйлүүд байдсан юм байна. Тэгээд ерөнхийдөө маш их одоо зүйлд сурж байгаа. Хийх ёстой юм гэж ойлгож байна. За тэгээд ерөнхийдөө. Тэр манайхан бүгд гоё догтлоцгоогоо зүгээр ингээд өгн мөргөлдөө зүгээр. Шүү таалгасаа. За сайн байна уу? Намайг Дэлгэрмаа гэдэг. Би эхлээд хатан судрыг унссан. Дараагаар нь сошиалны тайллыг уншаад, дараагаар нь подкастууд явж эхэлсэн. Тэгээд подкаст сонссон. Аа, яха, подкаст
бол ном нэлээд жирэг болчихсон. Номыг уншсан ойлгохгүй зүйлүүдийг подкаст сонсноор ойлгосон. Одоо 9 үсэл бол хатан судар дээр гарч ирсэн байсан. Тэрийг би ойлгоогүй. А подкаст аваад яц 9 үсний талаар ярьсанаар номоо илүү ойлгоод, номоо дахиж уншаад тэгээд илүү ноцтой ойлгож эхэлсэн. А энэ подкаст номыг уншаад, за ер нь би өөрөө их ном уншдаг. Баруунны төрлийн ном уншдаг. Классик зохиолууд уншдаг. Тэдгээрээс хайгаа тайгаа долоог үзүүлэх одоо энэ гэрлийн өргөний намуудаас болсон. Тэгээд би өөрө баруун та сурвалт өгсөн. А өөрөө яг аялжуулалтын гайд өгтөж хийдэг. Тэгээд шинээр өөрийнхөө бизнес эхлээд одоо жуулчин гаднаас авах тийм ажил хийж эхэлсэн. Тэгээд подкаст сонсоод хиний хар санаа зарингийн хэд хэдэн подкастуудыг сонсоод ерөнхийдөө аялалтаа шинжилгээ хийх хэрэгтэй гэдэг бол яг ойлгож эхэлсэн. Тэгээд энэ одоо Монголын уламжлалт түүх соёлоо яг жуулчдад яаж илүү хүргэхээр тэгэхээр аялах хөтөлбөртөө танилцуулаад энийг одоо жуулчтай хэлбэр. Тэгэхээр ингээд соёлын аялалт болж байгаа. Тэгээд за энэ талаар яг миний ажил амжилт бол мэдүүлж байна. А нөгөө талаараа 9 хүсэл бол энийг би өөрөө ойлгоод дүү нартаа хэлж өгч байгаа. Тэгээд цаашдаа сүрэн хэрэгжүүлэхийг бол хичээж байгаа. За. За. Монгол Монголи байна. Аха. Фэйсбүүк нэрэл чинь. Юу анх 18 оноос хойш юу нэг итгэхтэй аянх тутны блог тэгээд уншиж гисэн тэгээд ер нь өөрөө багаас ер нь Монголоо алтцсан хүүхдээс л та тэгээд Монголоо ирсэн тийм сэтгэлээр 70 тухайн Монгол гэдгийг хайж явж исэн болохоор одоо энэ үйл ажиллагаанд итгэвтэй явж байгаагийн нэг шалтгаан. Ер нь бол судар нэг ганц хоёр уншсан маа гэхдээ мэдлэг ерөнхийдөө бол бүрэн гэж бас хэлэхгүй. Студ нээж байгаад бүрэх баяртай байгаа. Сургалтууд явагдана гэж лээ, төлбөртөө төлбөргүй янз бүрийн сургалтууд явагдана гэж. Тэгээд сонсогчд маань ингээ итэхтэй оролцох боломж нэгж байгаа их баяртай байгаа. Тэгээ бүгдээрээ хамтдаа энэ үйл ажиллагаанд итэхтэй оролцгоё гэж уриалмаар байна. За. Өнтөр жоох ног бас ярилцдаг. Яг гомон. За. За, сайн байцгаана уу? Намаа Гүржаанд гэдэг. За, зөв тава подкастыг сонсоод мөлий эдэн сар болж байна л да. Гэрлийн өргөнөөс гаргасан ном төхмөлийг уншаа, судруудыг уншаад бас мэдхгүй мих байна. Амьдралдаа хэрэгжүүлэх мих байна гэдгийг ойлгож байна. Одоо ер нь юу мэдчихсэн гэдгийг бүр гайхаад байна л да. Юу ч мэдхгүй л байсан байх гэдгийг ойлгоод байна л да. Одоо наацхан ихт хүүхдэд яаж хүмүүжлэх вэ гэдгийг ямар юм бэ гэнгээл өчтөрхөн л би ихт за гоо үзэсгэлэн гээл тэрийг сонслоогүй эмхтэй хүн ямар байх хэвтэй гэдгийг сонслоо. Гэхдээ бид нэр эмхтэй хүн муу юм уу гэмээр л байдлаар байх юм шүү дээ. Ямар муухай одоо ямар юу байсан одоо ямар мэдлэг мэдээлгүй байгаа бид нэр одоо юу ч мэдхгүйгээр одоо яаж амьдраад байна гэдгийг л одоо ихэл одоо өөрийгөө их яагаад одоо ихэл голоод байна. Япаач бол өөрөө илүү айтаахан болохын сан одоо бүр өндөр дээд төвшин биш юмаа гэхэд дундаж хэмжээнд нэг болохын сан мэддэг мэдлэг мэдээлэл арай нэг жаахан ахиулахын сан гэж хөксөөд л энэ бүр шимтэн самсаа яваад ич болон ангит тулгандаа баярлаа. Одоо босоод одоо харсан зайрангийн тэр сэтгэлийн хэмгээ тэрийг бас сонсон. Тэр бас их гоё байсан бүр яаж тэрийг явах хэрэгтэй юм гэдгийг бүр маш их ухаарлыг өгж байгаа миний амьдрал. Тэгээд төрөөчийн 7 хоногийн тэр лайвыг үзэж байгаад одоо за ууад яцман за Монгол гэдэг үг хэдүүлээ хэлцгээе гэдгийгсэн шүү дээ. Болж бол Монгол гэдэг үг хэлээд сайн юм дээр бид нар Монгол гэдгийг хэлье гэсэн бас тэрийг бас амьдралдаа хэрэгжүүлээ. За хоёр баг охинтэй. Тэгээ хоёр охинд. За Монгол хүн шүү нэрээ миний охин чи Монгол хүн чи юм байдгийг шүү гэж бас тэр яг амьдралдаа хэрэгжүүлж явж байгаа те. Баг багаар алхам алхмаар маш өчөөхөн өчөөхөн жижигнэр хэрэгжүүлж байгаа. Тэгээ явандаа айтайхан сайхан болох байха. За галалаа л гэж хэлээ да. За. За. За бүтээрэнд нөөрэ минь төргий. Намаг Наран Чимэг гэдэг. Би 1 сарын 20-аас хойш подкастуудыг сонссон. Тэгээ тэр цагаан уу дээдсийг подкастыг сонсчаад за яг энэ Чингисийн 5000-ын ноёдын нэг байсан юм чинь нууц төвчэн дээр нэр нь байна уу гэд нууц төвчөө эргэж хүрдэж үзсэн чинь 8 дугаар бүлгийн 220-д байсан. Яг 95000-ын ноёдыг ингээд нэг 2 гэд ингээд тий хонготны мөнлөг эцэг гэж эхэлж ил штэ тий. Тэгээд яг 25 дээр нь байна уу? Юу гэж байсан бэ? Нэг үдийн цагаан аваа гэдэг бичсэн байсан. Би тэгээ өөрөө болохоор нөгөө 93 хавцаар байгаа гэсэн тий. Тэгэхээр зэрэг 80
78-аас эхлээд дандаа Чингисийн хүргэдүүд нь байли 95 хүртэл. Тэгэхээр зэрэг тэн дотор байхгүйсэн байхгүй. Би нөгөө хойноос нь нарийн шинжилж үлдсэн юм шүү дээ. Хойноос нь хайгаад 93-д нь байна уу байхгүй. Тэнгүүт нь хонц нь ингэдэ хайгаагаа явсан чи 25-даас. Тэгэхээр яг тэр нас төвчөний 25 гэдэг чинь 95,000-ийн ноёдоос нилэн дээр биш шүү дээ, тэ. Тэгэхээр нилэн дээгүр л байсан юм билэ. Тэгээ урагш нь бас шүрдэд үзэхэд тэр чинь нөгөө Их Монгол улс байгуулахаас өмнө нөгөө жамхаас салаад нөгөө хоёр хуваагдсан тий, хоёр тийш нөгөө 27 эдэр нөгөө овгууд ч хуваагдсан байхад чинь тэгэхэд яг Чингисэг дагсан хүмүүсийн бас нэг байл л дээ. Тэн дээр бас нэг үдэн цагаа ярав гэд бичсэн юм байна. Тэгэхэр зэрэг яг энэ хүн байна гэд бодчихсон. А тэгээ тэр борч дээдсэн тэр голын хатгаасыг уншсны дараа яг хоо социализмын үед бол энэ социалист орнууд эдийн засгийн харилцан цэцэрлэгт зөвлөлийн гишүүн орнууд гэдээ байдаг гэсэн шүү дээ 15 орн. Яг тиймэрхүү интеграц гэж байсан тийм одоо манайх жишээлбэл мал аж ахуйн талаа Казахстан бол одоо жишээ нь үр тарианы талаач гэдэг юм уу? Польш талаач гэдэг юм уу тийм. Тэгээд ингээд төрөлцсөн байдлаар улс орнууд чинь ингээд тусгасан юмнуудаа үйлдвэрлэдэг гэсэн шүү дээ. Тэр интеграц маягийн юмыг 27 улсыг хамруулад тэр дотроо 8 гүрэн ингээд хийнэ гэдэг л тэрийгэ сүлбэлдэн гэж хэлээд байх шиг байна. Миний бодлоор бол тэр орсоор интеграц гэдэг л юм шиг байна л да. Тэгэхэр зэрэг би бодохдоо борч дэйдтэй одоо бас уулзмаар уулзч ярилцмаар юм байна л гэж бодоод байгаа. Тэгэд яг тэр юм дээрээ болохоор уулзах болох уу гэж бицэн хариу байхгүй лээ. Тэгэхэр зэрэг тэрэн дээр нэг ингээд бүр тэгээ яг тэнд бол нөгөө геополитикийн талаасаач одоо тэгээд байгаль цаг уур соёл бүхэл юмнуудын ингээд нөгөө харж байгаа л тэгээд одоо байгалийн баялаг тэгэл аль улс нь аль юм а хийвэл дээр үг гэдгийг л би бас нэлээд сайн судалж л байна л да. Тэгж яад тэр санал бодлоо бас хуваалцж тэр багаар хамтран ажиллахад нь оролцъё л гэж бодож штеп. Аа зөв зөв. За. За энд одоо манай нөгөө өрөвөнд маань хүмүүс маань багтаа байгаад 15 даваад явчихуу яа чи ирсэн хүмүүсийн маань тоо 20-д ирэхэд болж эхэлж байна. За дараа зохион байгуулалтаа зохион байгуулалтаа бол те илүү том газар ирэхэд бол байгаа. Аа зохион байгуулал нь өнөөдөр бол нэг их хүмүүс ирэхгүй байх гэж бодсон чинь бүр арай л хүмүүс ирээд бол улам л нэмэгдээд ирээд байна. За тэгээ ерөнхийдөө хүмүүс маань нэмэгдэж ирж байгаа. Тэгээ яриагаа явуулчихлаа тий. Тойроод би тэгээ танилцсангаа зөв тав подкаст юу гэж бодож байгаа талаараа ярилцаад явуулчихлаа. За. За өөрийгөө танилцуулаад тэгээ. За. Өдөрөнд орой минь төрхийа. Наа гэдэг ганцлах гэдэг. Тэгээд ах тэгээ нэг Чингис хаан яасан гинэгэд подкастыг сонсоод тэгээ ер нь подкаст орсон. Тийм тэгээд чи хэдэн сурал ялсан тий? Тийм нэлээд хэдэн сурал. Тэгэхээр ер нь нэг 2 сараас хойш подкаст үзсэн юм байна. Тэгээд ливиг бол ер нь зүйлээд бараг тасалгүй үзэж байгаа. Лайв. Тийм. Тэгээ яг би ч өөрөө нөгөө нэг тий хүн ер нь яах ч төрсөн тий. Хүний ер нь амдэрлийн мөн чанар зориг нь юу юм гэж маш их боддог байсан. Тэгээд подкаст сонсож байгаад нөгөө нэг үйл өрөө лөө. Үйл өрөө подкастыг сонсоод зөв хүн чинь ингээд ийм үйл ихээр дахир төрөөд дахинд бас төрлийг авд юмаа гэж бодоод. Тийм. Тэндээс бол бас яг өөрөө хайжсан хариулт олсон. Тийм. Тэгээд яг хуу подкаст сонсоод өөрөө амдэрлэлд одоо ямар үр дүнтэй гарч байгаа байвал яг амьдрал нэг төв үүд үрийн хүн ямар үүл хийгээд тэгээд одоо тий одоо яг нас орсныхаа дараа яхах нугасаа тодорхой юм чи нэг л амьдрах чи энэ юу амьдрал дээр нэг том хашиг юм зөрөөд тий яг тийч л шүү дээ тийч л амьдрий тий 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 одоо тэгээд яг миний одоо нэг одоо тоглож хэсэн нотгч одоо хөдөө одоо л ер нь болохоор одоо мод зод наа гахах одоо мод тес одоо л ер нь ингээл их тийм модгүй болсон эзгүүрсэн тий нүцгэрсэн тий тэрийг тэгээ яг яванда тэгээд мөнгө төрхтө болж байгаа ч тий болж байгаа тэрийг нөгөө нэг мод тариад
Тэгээд тэр ч одоо хоолой гамчин минч одоо яагаад үржүүлээд бас цаас үржүүлд юм уу гэд. Тиймэрхүү нэг зориг тавьчаад. Юусоо тий. Одоо зүрхний хатгаас гэж одоо миний одоо амьд явгийн шалтгаан одоо тий. Төвийн шалтгаан одоо энэ юм да энийг нэг биелүүлчихэд сэтгэл амархаад. Тий. Энэ зүгээр яг энэ бол зүгээр хүн сэтгэлээр олсон үедээ ер нь тэгээ төлийн гахашгүй одоо зориг болгож л одоо энийг өмнөө тавьсан байгаа тий шатрахгүй байна. Тэгээ энийгээ санахад эргээс ирэх юм уу тий. Тэгээл энэ подкаст сансны үрдэн тэгээ төөрт том зоригтой л болсон. За. За ерөнхийдөө хүн зоригоо олсон байна энд. За тэгээд олон их өгөөж гарч байгаа шин. За ингээд ар араасаа өөрсдөө танилцуулаад за тэгээд одоо өөрсдөө бас цагаан овоо одоо дээд сонсчихвэл одоо юу гэж хэлхийг хүсэж чинь юу гэж асуухыг хүсэж чинь тэр юмудаа бас тавчхан танилцуулж болно. Ах хэлээ. За. Ирсэн дараалал. За сайн байцгаана уу. Намайг Зогтоо гэдэг. Би энэ подкастыг нэг 2 сар гарынгийн өмнө сонсож ирсэн. Тэгээд ер нь миний ирээд хайгаад байсан юм энэ л байんだ гэж бодсон. Аа энэ би нэг юмд их гайхдаг гэсэн. Өнөөгийн төгөлд 13 дугаар зуунд энэ бөмбөрцгий дийлэнх хэсгийг яаж эзэлсэн юм бэ? Энэ өнөөгийн ярьж байгаа энэ баруун эрдэнтэй ярьж байгаа юу ямар ч юм боломж явахгүй юуны төлөө ингэж явсан юм бэ гэд. Тэр асуулт бол маш бүрхэг байсан. Өнөөгийн хүмүүс шинжилгээ ухааны талаас нь ямар зүрээ тайлбарсан байдаг. Тэр бүгдийг уншижээсэн. Тэгээд би удирдлагын ахтамд нэг нууц товчоо гэе удирдлах талаас нь нэг диплом бичижсэн. Тэгээд энд эндээс ингээд хамаж шүүгээд ингээд бичижсэн. Одоо энэ цагаан вонготын энийг дэрэгд улстай өчүүх юм мэдсэн бэл. Их юм мэдсэн гэж бодсон тэр. Тэгээд ерөн тэр 13 дугаар зуунд нэг цөөхөө энэ Төв Азийн өндөрлөкт байсан хэдэн энэ эрсдийн суур амьсгалтай цагаан вонготын ярдгаар энэ итгүү их ялгалалт нилээ хатуу байршилд нь хатуу эрсдийн суур амьсгалтай бөгөөд оюу ухааны хундрагтай энэ газар байсан энэ хитгэ улсууд юуны төлөө ингэж ирж хайж энэ далай хаталт ингэж явсан бэ гэдгийг бол ойлгосон. А энд бол ерөөс өнөөгийн энэ еврейчүүдийн номлоод байгаа энэ мөнгө энэ алтны төлөө бол ерөөс яваг юм билээ. Хүний оюу ухааны төлөө. Ерөн энэ монголчууд 800 да 1000 жилдээ нэг эргэж энэ цэнхэр гаригийг тохинуулдаг юм байна да гэдгийг бол би юу урд нь сонсч байсан. Тэгээ яах гэж яахаараа ингэж тохинуулах тэр нөхцөл яаж бүрддэг юм болаа гэж бодчихсон. Тэгээд энэ цагаава дээдсийн тэр ярьж байгаа тэр бүгдийг сонсоод угаасаа тийм юм бэ. Тэр бүгдэн дээрээсээ өгсөн юм бэ. Тэгээд тийм зүгээр нэг жирийн заахав нэг янз бүрийн амьдралыг ингээд үсчихсэн 1000-ын ноён болоод ингэсэн хүний энэ бүгдийг зүгээр нэг ханихад хүртэл ямар утга учир байгаа юм. Тэгээ бүх хил хүний амьдрал энэ орчлон бүгдийг энэ олон талаас нь ингэж ярьж байгаа ийм хүмүүс юм чинь тэгэж явах нь арахгүй юм. Тэгээд энэ бөмбөрцөхтэй эргэлтний эргэлтнээс эргэлтний цаг хугацааны тооллоос одоо ихе босох цаг нь болчихий. Дэндүү мөхөр дэндүүд ашилч. Гэрэл байвал сүудэр байдгийн хойлоор нартай талан тэр үед нь байж 500 жил ерөөс хулгай зэлгээ байхгүй өстой. Нөгөө чоонимийн шүлгэнд байдаг шиг. Аригд 500 жилиг аригдж өнгөрөөс гарт өнгө гэж тэгж сайхан амьдэрч исэн ганцхан бид биш. Ерөөс дандаа хамааралтай энэ иргэн тойрон байгаа болсуудыг бүгдийг тохинуулж бүх сэтгэлгээг зүв болгож исэн. Тэгээд одоо эсрэг тал нь сүудэр тал нь бол дийлцсэн өнөөгийн нийгэмд өнөөгийн энэ цэнхэр гаригийг зөв талаас нь дэтгэхийн төлөө энэ онгод энэ их дээдсүүд маныг хуржиж оюун ухааны биднүүдийн ирээд сураад хайгаад олдохгүй тэгээ байгаа юм гэн өгч байна да гэдэг ч гэж. Гүнийг талархаж байна. Тэгээд өнөөдрийн цагаан онгод энийг сонсно гэдэг байгаа шүү дээ тий. За би таны хэлсэн юунаас нэг дөрвөн мөрт хэлий. Энэ бол ерөөсөө яг би харьцуулаад энэ ер нь сая дээр залуу яриалын энэ орчлонгийн чам гэсэн үг вэ гэдгийг бол би маш их сонирхож ирсэн. Энэ 4-5 шашны
яг биний хилтэй хүн бишээ, зүгээр орчуулсан энэ тэр юуг ингээд судлаад ер нь ертөнцийн мөн чанар юу юм бэ, бид нар яах гэж ирсэн юм бэ, энэ оюун ухаан хаанаас өгдөөд байгаа гэдэг бол маш их сонирхож үзэжсэн. Энэ шашингаас уу олж аваа. Аа хоо шарын шашингаас бол ерөнхийдөө хүн гэсэн өвлийн үр юм байдаг гэдэг бас тэр лом бадамж оноо манагийн номлол янз бүрийн юм ингээ харьцуулаад хараад бас нэг тодорхой хэмжээний ойлголттой болж исэн. Аа тэгэхэд цагаа энэ онгод өөрийнхөө амьдралыг яг зөвлөвлж ингэж хэлэхэд бол тэр ургуулын аймаг, амтны аймаг тэгээ нэг системтээс одоо өнөөгийн бол биологийн багш шахмат гэж жахаг байдаг юм. Нэг системтэн цаагаад байдаг. Тэгээд эндүүд бүгдийн хэмжээнд ингээд хамгийн сүүлд оюу ухаан төхөн болсон. Тэгээ энэс ингэж юу гэж байгаа юм. Дээшээ тамд яваач л гэж хоёр юм шарын шашны ойлголтоор бол хэмжигдэж бодож ирсэн. Дисээр болсон. Тэгээ энэ бол нөгөө урд нь нэг үедээ бод хийж байсан юм байсан болов уу? Яг л яг ийм байсан байж тэг. Хэлсэн дараа нь ойлгосон. Маш их баяртай байна. Тэгээд оо дөрөв мөртөө матцсан шүү дээ. Голон дөрөв мөрт. За таны юу шүү? Би жоохон өөрчлөсөн байж болно. Гэхдээ тэр өөрөөхдөө тохируулаад. Гэхдээ энэ бол цагаан өнгөт. Бүх мөнгөтэй уудам цаг хэмжих би хүсдэг. Мөнгөд орших итгэнхийн ариун байхыг хүсдэг. Оттой тэнгэрийг тоолж оюунаа чилэхийг хүсдэг. Орчлон гаригуудыг торч жамыг ухаарахыг хүсдэг. Опа борол. Өнөөгийн нэгэд зүгээр юм хамаагүй оюуны батнац үлэг тэгж бол. Тэгтээ би ганцхан юмд бас ярьсан ярианаас нэг юм бол бүр хоёр гараас нэг бүрэн өргөд хүлэнж бишсэн. Бүдүүлэг бүдүүн дарин дээр ярил өнөөгийн танууд бүдүүлэг шүү гэсэн. Бист үнэн бүдүүлэг юм аа. Ходлоо яриад нь үнэн гэсэн тэгээд энэ цаанаа бол юучихгүй хэвээр байна. Одоо нэг юм үлгэрийн баатар амилцсан юм шиг те ингээд үлгэр яг ингээд бодтой амилаад яг бүгдээрээ ингээд тэр чигтээ ирээд өөрсдөө үлгэр ингээд яриад байгаа юм шиг үлгэрийн баатарууд нь өөрсдөө яриад ахар нэг тийм агуу ихтгэл үнэмшил бишрэл те нэг тийм бахархал төрөөд байгаа тийм тал ерөнхийдөө дотроос ингээд оолддаг те ингээд омок шоол бахархал заримдаа ингээд подкастуудаа сонсож байхдаа ойлал те тэгээд бас овоо орлын ясан нэг хоёрхан мөрт дээр хүний хорвоо тогтчихж байгаа юм шиг байна. Зангаа засаж тавлингаа бүтээдэг, заяагаа дагаж тавлингаа дусгадаг хүний хорвоо юм. За баярлалаа. За. Хурээ хурээ. Монголчууд нэг алхаад шахаас лөө те. Саний ярьж байгаа юм бүгд өөр их юм шүү, те. Өөр их нэг юм шүү. Баг юу юусаар тэмдээр дусчих юм би. Энэ очлон тэгжээд ойлгож явах гэж. За. Дараагийн юм. За энэ дээр өөрийгөө танилцуулаад тэгээд. За сайн байцгаана уу. Намайг Бачим гэдэг. Тэгэхээр ерөнхийдөө одоо яг энэ тэнгэр сүсгэтэн болоод нэг 2 жил л болж байгаа. Урд нь яхаа сонсч ийсэн. Тэгэхээр бол 9-р ангийн уран зохиол дээр тэ бөөм өргөл гэж юу вэ? Иргэсэн тэнгэртэй ч гэдэг юм уу. Тэгэхэд анх зүгээр сонсоод ямар сони өнгөч юм болов гэж нэг тухайд нэг ойшоо. Сүүлд яг гоо тэгээд итгэдэг болсон. Одоо итгэхгүй хахас өөр арахгүй нөхцөл байдлууд бас үүссэн л тэ. Аа тэгээд одоо энэ яг энэ подкастуудын дээдсүүдийг болохоор сонсоод нэг хагас жил арай болоо гэнэ. Гэтэ бүгдийг нь бол сонсч дуусаагүй. Гэтэ сонсголгонда л хөх юу гэж гайхдаг. Дараа нөгөөгөө аягүй сайн тунгаагаад бодоод үзэхээр нээрэл яг тим юм байна шүү дээгээр бүр цаанаас орж ирдэг. Тэгэхээр яг гоо миний үднэс хэлэхэд болохоор би бол хэр Монгол алдсан байсан юм байна уу? Монгол ёс заншил тэгэл үг хэллэг ерөөсөө баялаг гэх юм бол бүр 0. Монголоороо одоо зүгээр ойр зүрийн л үг гэхээс биш тэр агуу сайхан баялаг үг хэллэг ерөөсөө сураагүй байсан юм байна. Тэгээд яг сонсноосоо хойш болохоор яг буцаад Монгол алдсан юм чи одоо буцаад Монголоо олж авъя гэж бодсон. Тэгээд ерөөхдөө яг Монголын нөгөө олж авахын тулд хамгийн ойр гар зурваа юм гэхээр үлгэр дуус томог те ерөөл магтаал тэгэл хүүхдүүдтэй жишээлбэл өдөрт нэг төрөнг хэлэх ч юм уу нэг юм цээжлэл хэлдэг ч юм уу тэгэл тэрийг нь тайлбарлахдаг ч юм уу тэгэл яг сонссон тэр хүүхэд сургах юм ч юм уу тэрийг бас ерөөхдөө өөрхийн амьдралдаа хэрэгжүүлж эхэлсэн. Тэгээд бас Монголоо олж авахын тулд бас нэг морин хур зүгээр тоглож эхэлсэн. Яг сурчлаа гэх тээ бас болч таа. Тэгэл ер нь яг өөртөө зөвхөн тайсан төлөвлөгөө их юм бол маш их байгаа. А тэгээд дээдсүүдтэй хандаж хэлэхэд бол өнөө цагийн те биднийг ингэж гээгэрүүлж маш их мэдээлэл бүх төрлийн мэдээллийг хэрэгтэй гэсэн хүн болгонд нь тухайн ингээд бүгд л авч байгаа.
тэгж байгаад маш их гялаж байна. Үнэхээр бид нар мэдээллийн хамсдалд орсон байсан юм байна. Хэдийгээр энэ мэдээллийн 900 гэж нэрлдэг ч гэсэн би тэгж л бодож байгаа. Тэгээ нөгөө нэг бас аваад эцэс хад нөгөө нэг сэгсгэр шар байгаа шүү дээ. Манайхын сэгсгэр шар гэдгээр нь сагтантай нэг сахилгагүй гэх юм уу. За тэгээд нэг юм яг ингээд нэг бидний яг асуумаар байгаа, яг ойлгохгүй байгаа юмыг яг бидний өмнөөс ингээд мэдчихэж байгаа юм шиг гоо өмнөөс нь гоё асууж өгдөг. Тэгээд тэр подкастыг маш гоё нэг тийм хөгжөлтэй бөгөөд өгөөчтэй болгож чаддаг хүн те яг. Тэгээд бас барилсан талархсан сэтгэлүүдээ бас хамтд нь хэлээд яваарай. За орой минь төргий уянга гэдэг подкаст сонсоод бас нэг сараас хойш сонсож байна. Яг сонсоход бол онгод яагаад ингэж яриад байгаа юм бол гэл нэг тийм эсэргүүцэл өөрөөс төрөл нэг хэсэг сонсохгүй ингээл орхиол тэгэл хэлсэн ярьсныг бодохоор гүнээр энийг юм жирийн хүн хаанаас ч ухаад уншаад олж чадахгүй юм ярьж штэ гэл ингээл эхлээ яг тэр нэг мэдээлэл хүлээж авахд хүн нэг тийм эсэргүүцэлтэй тулсан л та. Тэгээ дараа нь ингэж бодож тунгааж ингэж аа дахин дахин сонсоод ингээ одоо бол орой болох нөгөө нэг лайва хүлээдэг тий. Тэгхгүй бол найр хүртэх одоо ингээл шүнч хийсэн ингээл хүлээгээл нөгөө нэг юуг нь хүлээж сонсож ингэж тунгааж бодож суух аягүй дуртай. Тэгэхэд энэ подкаст сонссноор маш их өр өгөөж өгж ийн одоо хувь хүний талаас ач гэсэн өөрийгөө хөгжүүлэх цагаар тэр ертөнцийг үзэх үзэл одоо тэр Монгол улсаа гэсэн тийм Монгол үндэстнээ гэсэн одоо би Монгол болоод хөрсөн хүн гэж ямар ч ойлголтгүй ямар ч тийм огшоолт байхгүй зүгээр л нэг тийм нэг гадаа тэлээр ярьдаг нэг гадаа телевиз үздэг нэг тийм л ерөөсөө мэдээлэл нь анаа буруу сувгаас орж ирдэг тийм хүн явж исэн байна. Одоо болохоор яг жинхэнэ энэ Монгол байгаль их дэлхий одоо энэ жам яс бүх сувгалуудыг сонсоод маш зэгцтэй одоо ингээд тантай бүх юмнууд ингээд зэгцэрч айгүй гоё юм зэгцтэй болж ойлгож эхэлж байна. Одоо бүгдээрэнд нь одоо сэгсгэр шар аянга тутганда одоо тэгээд ува буурал дээдстэй тэр хар сан зарингийн тэр подкастууд бас маш их таалагддаг тийм. Тэгээд бүх энийг зохион байгуулж тэ энийг явуулж байгаа хүмүүст маш их гялалаа. Одоо өшөө маш их хүлээж байгаа тэгээд алгасахгүй үзе сонсдог болно. За. За дараагийнх нь аваад аваад. Намайг Бям Жаргал гэдэг. Би энэ подкастыг сонсоод одоо нэг сарал болчих шиг байна. Гэтэл алдаг оног сонсноо. Эхлээ би мэдэхгүйсэн юм. Манай үеэл надад хэлсэн байхгүй. Эхчэндний хэм гоё юм байдаг юм байна. Таныг сонирхоод үзээч гэд. Тэгэхээр нь би заа гэлээ. Айгу сонсохгүй юу. Тэгсэн чинь л бүр ингэ л айгу гоё уран зохиолын ном шээ. Бүр ингэ шимтэл ороод бөө гэл ингэ баг орцсон хажууд нь зэрэгцээ суудсан яриад байгаа ч юм шиг болол ингэ л яг тийм байдал надад дүрслэгдэл. Өөх хэвчээ мэдмээр юм ихэдэг юм байна. Ингээд хүмүүст хэлээ сонсгомоор юм байхын яад энэ хүмүүс энийг сонсдгүй юм бол би одоо энийг сонсгоо хаагуур явж ирсэн юм болоо гэж зөндөө бодчихлээ л да. Ийм багт байгаа штэ. Одоо нэг тухайн үед одоо энэ бууж байгаа дээдсүүдийн яриаг сонсохоор би тэр овгийн тэр отхийн тэр байна гэж яриад байгаа штэ. Тэр нь болохоор тухайн 13 дахь зүнэд овг отхийн хоорондын задралуд байгаад овг отхийг буцаж нийлээд хамаг Монгол улсыг одоо ингээ байгуулд штэ тий. А тэгсэн чи одоо болохоор бид нар овг отрох доторх задрал овг утгуудаа хоорондоо мэдхгүй өвгөө эмээгээ мэдхгүй ингээд илүү тэр тухайн үеэс илүү хэцүү цаг үе ирсэн юм шиг надад санагдаад байдаг байхгүй ягаад гэх бид хамаатан саднуудаа танихгүй болчихор чинь бид нэг отог овг биш олцоод байгаа байхгүй тэгэхээр тэнд дэр отог овг болгонд өөрсдийн гэсэн тэргүүн байгаад тэднийгээ дагаж яваад ирэхэд отог овгууд нийлээд том хүчрэхэг болс олдно шүү дээ тэгсэн чинь бид нар болохоор одоо юу лээ нэг хам ураг төрлийн холон дээр ямар төрлөөтэй энэ үг нь би өстой нэг өмнөхөө харин тийм тэгэхээр ерөнхийдөө бид нар бол ер нь ураг садны төрөлтөө ерөнхийдөө ойрхон би нэгэ таньдаг мэддэг байх нэн чухал юм байна гэдэг ерөнхийдөө бас харсан их чаг тэр тлийг бас хэлж ах шиг байна. Тий энийгээд ийм юмнууд мэдээлэл авсандаа баярлалаа. Дүүд баярлж байгаа байхгүй ямар санд өнөөдөр нөгөөдөр ирэхгүй хин би гэрээсээ гараа авч ийн очиж гэл энд ирчээ би ийшээч нэг гарлаа энэ үдэд жоо ороод гараад явчлаа би нэг хаягийн өөр юм байхын бодлоо яг үгүй бодлоо яваад байсан чинь тэгээд маш их баярлж нэм сайхан юм хийгээд ингэж хүмүүс ухаарл хүний ухаарлын нүдийн нээж өгч шиг өгч байгаа та бүхэндээ гэлээ. Тэгээ энэ нөгөө аянг улаач жилөө
би тий одоо тэрүнд би эхлээд мэдэхгүй байхгүй энэ хүн эсвэл мундаг хүн юм аа гэлээ. Ямар учиртай хүний мэдэхгүй л яла л. Тэгээд сүүлд нь хамгийн сүүлийн тэр юм дээр сонсож байхдаа аа энэ чинь бас өөр хүн юм биш гэсэн мэднэ. Энэ хүн чинь бас их юм ухааруулж энэ чинь аа ингэ ер нь юм гэдгийг чинь нэг л ингэж бүр гүнд нь орж яг төвлөрлж сонсохгүй л зүгээр ингээ хийсэр би бас эхлээд хамгийн ихнийх дээр яг хийсэр сонсон байгаа. Яг ном уншиж байгаа юм шиг. Аха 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 за за гэл ингээл өнгөрцөн байгаа байхгүй. Сүлд маш ухаас сусан. Тэ ийм сайхан юм хийж өгч та бүхэндээ маш их баярлалаа. Ажилт нь амжилт төсөө. Мундаг сайхан студидтэй болоод мундаг сайхан хүмүүсийг олноор нь сайхан төрүүлээрэ гэж өрөөё. Аа за хурээ хурээ. Хурээ хурээ хурээ. Алгаа тасчих гал үзэл манай. За яг нэг коронавитой үрхэд алгаа засахар бидний цусны эргэлт хурдсаад за энэ орчныг ерөөхэд муу мухаагаас үргээдэг монголчууд нэг муу мухааг үргээхтэй муу мухаамыг үргээхтэй ерөөхэд анаа гэж чанга алгаа тасдаг. Аа тэгээд ингэдэг. Аа сайн сахамнуудыг хурайланд дуудахтаа ингээл хурайлах талаас нь гэдэг. За ингээд өөрийгөө танилцуулаад за их танил хүн байна сайн уу? Намаг Мөнх Батрал гэдэг. За бас ялгааг үлдээл та гэдэг айлхан. Ер л хайгуул гэдэг тийм ээ. Тэгээ бид нар чи ер нь бол торгуулийн сонгийнхан шүү дээ. Ерөөсөө тэгээ ухрах боломжгүй тэгээ ер л хайгуул хийгээд явцсан. Одоо ухраа тайчхаа бидггүй тий. Тэгээ нэг хэсэг баахан л бясалгал ингээл нөгөө далд ертөнд сайж ингэж явж байгаа л гацаал юу болсон яасан гэс чинь овоонг дараад ирсэн тий. Тэгээ энэ дараа чин давлгаа нь юу вэ гэхээр бидний бясалгал хийлгүүлж явж ингэж явах хоорондоо бидний тархиндах тэр бохир одоо юу гэдэг хэрэггүй мэдээллүүдийг устгаад одоо болохоор овоо онгод гарч ирээд ерөөхдөө тархиг шинээр одоо гар утсаар гэх юм бол апдейт гэдэг ч юм уу те ийм байдлаар бэлдэж одоо зүүд тийш нь чиглүүлж эхэлж байгаа нь бол энэ тэнгэрийн санаа юм үнэхээр айлтгүй шүү гэдэг те маш нарийн бодлоготой зохион байгуулалттай цаанаас явагдаж байна гэж. Тэгэд би нэг удаа YouTube дээр нэг бичиж одоо юу гэдэг хатгаас маягийн юм бичижсэн юм. Овоонгото зориулж. Аа тийм үү. За тэрийг уншчих. Микрофоноо өөртөө ордоор зүгээр. Тэгэд тэр үед зүгээр нэг юм бодлоогоор зүгээр ингээд жоохон төрсөн юм аа бичсэн. Аа за. Тэгэд овоонгтын шатл гэж бар шиг сургаг гэж гөрөөс шиг сонор гэж нохоо шиг сэрглэн гэж үнэг шиг явдал нь нервс мэт харах мэлгийн мэлмийн бүргэд мэт хайр гэвэс нар мэт сэтгэл гэвэс дэлхий мэт харуулсал гэвэс сар мэт санаа гэвэл чон цаашаа багш гэвэс буддаа цаашаа гэв. Хурээ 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 тас байгийн бичээд тэгээд ерөөхдөө бодоод байжсэн юм. Тэгсэн чинь сайхан нөгөө борч жанжины түүх яригадаад бас хийгүү хэлсэн шүү дээ борч жанжич улаан үдсэн юг зэрэг өгөө. Тэгээд яахоо тэгээд нөгөө нэг нэгүц сотгийн одоо тээ хэвтүүлүүд бидний бараг л бодо болгсон доо тэгэл тэгэлд би бодож ирсэн юм аа тий овоо онгод гэж юу нэг яг ямар очтой юм бэ тийм айхтар отог овоо байгуулж ирсэн хүн тий тухайн үед бусад отог овоогуудыг айлгаж ирсэн хүн өнөөдөр ингээд энэ цаг үед бид нар дээр ирчээл байж байгаа нь бидний бараг зажлах ч биш залгих ч биш бараг зүгээр хаврын нөхөр нь бид нэр өөрсдөө яваад орчмоор юм байна. За. Гэхдээ надад бол их ер нь таатай сайхан баг шүү дээ. Овоонгод яагаад гэвэл миний тархийг оролдож байгаа хөөхгүй. Тэ. Чи наад нэг юм ажилуулад тааж. Ингээд тусам ингээд намайг өдөх тусам ингээд миний тарх ажиллана. Тэ. Тэгхийн эргээр сэргэж одоо сэргэжлээ л та. Бид нар чинь нэг хэсэг бясалгал мэслэл гээд бүр нөгөө тархиа мартсан юм шиг чиний нөгөө төвч нь энэ зүрхэндээ байд дээрээ байдгүй байдгүй баг л толгоогүй хүн л болсон юм шиг тийм. Тэгээ одоо буцаад тий тархи ямар чухал вэ гэдгийг л одоо ойлгуулж ухааруулж та. Тэгээд гэрлийн өргөний хантаа баярлаа. За одоо цаашаа дамжуулаад дараагийн хүмүүстэй яриаг хүмүүс өнөөр
Төрөөний ярьсан цогтой байна. Төрөөний ярьсан. Тэгээд энэ хүмүүс сэгсгэл сар шармар гэж муухай яриад. Аян бара төрийг хараагүй л тийм. Гэхдээ энэ аянга тодгонд бол маш их баярлж байна. Ер нь улаач гэдэг бол овг удмын тэнгэрээс ирж байгаа мэдээлэл овг удмдаа дамжуулж тэрнийг л уртж мэдж тэр овг удмыг хамгаалах үүрэгтэй байдаг. Гэхэд энэ аянга тодгон бол ерөөсөн монголчуудын хөх толботуудыг гийсэн юм улаач. Хөлт хөх толбнуудыг толботнуудыг бүгдийг нь нар мэт гийж байгаа энэ улаач юм аа. Тэгээд танд бол маш их баярлж байна. Монголчууд монголоор зогсохгүй энэ том улс гүрнүүдийн харьяанд байгаа тагаа сэтгэл зүрхэн наашигаа тэмүүлэлтэй байдаг. Энэ хөх толбот бүх ос бүх хүмүүсийн өмнөөс танд баярлаж таны гэрлийн өргөө ни хамт олон болон одоо шинэ хийх гэж байгаа юм аранзал галын төс шиг бадарч алтан нарны цацраг шиг гэрэлтэж яваарэ гэж ирэв. За за тийм шиг аа нэг за намайг өөрийгөө танилцуулъя. За намайг Шари бүгдэг. За би бол Завхан аймгийн ер нь Харьяат. За Уугул нутаг, Суугул нутаг Улаанбаатар дээрээд одоо 10 жил болж байна. За ер нь бол электрон инженер мэрэгчлээ. Сүүлд мэрэгчлээс болоод бол математикийн багш болсон юм байна. За миний хувийн хувьд бол юм байна. За ер нь энэ содор ном одоо энэ онгод дээдсийн үйл хэргийг ер нь бол яг 15 оноос хойш мэдсэн. 15 онд яг нэг өдөр ажил дээрээ байжсэн ч одоо юу нь хатгсан юм бөөмд интернетээр ингээд юм ухаад ингээд далд ертөнцийн холбоотой юм ухаж авчихсан чинь Чингис удгын blogspot.com гэдэг байдаг шүү дээ. Одоо ятэр нөгөө сэгсгэл шар гэдэг үнэ чинь яг нөгөө өөрийнх нь блог байхгүй. Тэрийг олон уншсан чинь нэг уншсан чинь ерөөсө салгаатсан. Тэгээд баг 3 хоног өдөр шөнө уншсан баха. Айгүй юм баас тэр чинь уншсан юм бол. Тэгээд ер нь тэрнээс хойш ер нь энэ онгод гэдэг бөө ертөнц одоо энэ монголчуудын өв соёл гэдэг зүйл рүү бол одоо илүү одоо сэтгэл зүрхөө гэж одоо ойлгож илүү гүн ойлгосон гэх юм уу тэгж явсан. Тэгж ер нь алд гэдэг яг гэрлийн өргөний дэмжигч гэдэг утгаараа л яваад байгаа. Улаач мулаач биш л дээ би. Тэгээ сая сүүлээс подкаст яваад бүр одоо их олонний хүртэл болж байна. Маш олон хүнд хүрч байна. Одоо энэ үйл ажиллагаа бол өстэй жинхэнэ нүдэ олсон ажил гэж байдаг та тий. Жинхэнэ орчин үеийн хүмүүст одоо яаж хүрэх үү гэдэг яг яруу дотор хүрэж байгаа. Тэгээ маш олон хүнд одоо сэхэрл өгч ийн ухаарл өгч ийн оюунд нь одоо гэрэл хийж ийн тий. Тэгээ энэ агуу зүйллийн төлөө одоо хамтран зүтгэж байгаа энэ зүйлд одоо зүрх сэтгэл нь татагдчих байгаа та бүхний хараад бол одоо та бүхний баг нүднээс л илт байна дөө. Ер нь юуны төлөө зорчиод байна гэдэг нь бол илт байгаа даа шүү дээ. Тэгээ угаасаа нэг лайв сонссноо сүүлийн лайв дээр тгсэн шүү дээ. Бид нар бол эрт цагтаа бол зүгээр яг нэг ажлыг хийгийг бол бүр хийсэн шиг хийдэг. Зээ тангараа өргөж хийдэг. 12 жилийн одоо турш одоо тэр тангарагтаа үнэч байдаг. Хэрвээ тэр тангарагаас зөрчих юм бол гэдэг ингээд сонсч ирсэн хүмүүс бол мэдчихэж байгаа тийм. Гүр эрхийн урвага ингээд хазаад цус гаргаад хазаад цус гаргана гэсэн чинь гаргаагүй л дээ. Шүсээр яз. Тэгээд яг тэр юу сонсоод одоо ямар агуу их зүрх сэтгэл одоо тэр үнэнч хариуцлагатай байдал л гэж бодсон байхгүй. Тэгээд хэрвээ энэ зүйл рүү ингээд буурл нь одоо ингээд орох юм бол тийм. Гүр Монголын одоо соёлын давлгаа гүйсгэн. Тэгээ давлга нь бол далаацтай байна гэж хэлсэн байхгүй. Тэгээ тэр бол цаана юу хэлж ийнэг бол бид нар бол зүгээр нэг ажил руу бол орвол зүгээр нэг таа нарын шиг ингэж ордог юм аа. Хэрвээ бид нар дайрж орох юм бол дэлхийг соёлоор давлгаалт үндэстэй. Угаасаа тийм чадамжтай. А хэрвээ ийм зоригдол таа нар байх юм бол таа нар бол одоо ингэж энэ зүйлийн төлөө зүр сэтгэлээ өгөөд ороо гэсэн. Би яг тэр үед нэгэ бодоос оч байгаа байхгүй. Ингээд тухай үед хөөрөл байгаа шүү дээ. Яаста. Студ байг болно. Контентууд бүтээн нэстэ ингээд дотор хөөрж байгаа шүү дээ. Авуу бурлын тэрийг хэлэнгөр бодож байгаа юм чи. Би яг 12 жил тэр агуу тангараг зүрх сэтгэл шиг нь өөрөө тийм байж чадах юм уугүй те. Өөр төр тэнцэлж байгаа байхгүй. Тэгэхээр яг тийм зүйл төр бол хүн яг ингээд маш сайн бодоод тэг үнэхээр зүрх сэтгэл тэрний зөвлөө тохилж байгаа юм бол бүр яг тэр эцэг үүгтэйхээ тэр гайхамшигтай тэр дадал юмар л явах хэвэл юм шиг лээ.
Тэгээд яг энэ одоо үйл ажиллагаа бол хэвээр бас л нүдтэй болсон байна одоо ингээд би юунийгээ таньжин. Ингээд зөвүү тавыг цохин боогуулж байгаа одоо тэр гэрлийн өргөний улаач нартаа бүх хүмүүст нь маш их баярлалаа. Бүр баярлаад багтаа тамшгүй одоо агуу зүйлийг эхлүүлж чинь тийм ээ. За тэгж л хэлэх вэ да. За. Хараа яа. За дахиад цаашаагаа. Аа за. Анаа гэт я гэдэг. Аа ерөнхийдөө энэ юу лайв бол анханаас нэг сэтгэлийн юу гэдэг юм уу та. Тэгээ энд ирсэн дээр бол баяртай байна өнөөдөр ингээд. Боглоод өвлөх гэдэг шиг байна. Гэхдээ ялчгүй тэгээд лайвыг сонсож байхад өөрөөр хөдөлгөл ингээд нэг мэдгэтэл урсгаж идэв шүү. Ойлголт. Ойлголт тогтлоо. Замдаа бол амар гуниг нэг гунигдсан ч байдгүй юу ч байдаг. Яагаад ч юм. Тэр өвөгдөөдсөн тэр агуу бахтам түүх. Сургаал бас хүн байх, хүн ёстыг яах хэрэгтэй юм. Ингээд тэр нэг мөн чанарыг л өвгдөндөө эрэлхийж бидэнд одоо өвгдөндөө өвлүүлэх гэж тэр тэмцэж байгаа тэр өв өв сур өвд яваад ийцэн тэр сэтгэл зүрхийг л ботгос мөр хайр битэт шүү дээ. Яагаад ч юм. За зөв. За баярлаа. Аа тэгээд одоо энэ сая энэ сэтгэлээ хэлээгүү үлдсэн юм байна уу? Миний ч хэлээгүү. Аа энэ хэлээгүү. Түрүүн тэнд алгасан шүү дээ. За сайн байцгаана уу. Намайг даваад жаргал гэдэг. Тэгэд би аял жуулчлалын салбарт ажилладаг. Тэгэд би аял жуулчлалын салбарт ингээд хүмүүсийг дагуулад хөдөө орон нутагт ингээд явж хахад их тийм цаанаасаа л ингээд сэтгэл огшоол те их гоё сайхан байгаад ерөөсөө энэ талаар ингээд сайхан жоохон мэдэж авъя гэд 2008 онд би Монгол Сүйг сургуулийн их бичиг судлалын ангид одоо энэ эртний те монголчуудын одоо үздэг байдаг юм үзье гэд би оюутан болоод тэгээд нэг баахан одоо ерөнхийдөө хэл шинжил талаас нь их үтсэн л дээ. Тэгтээ их чанга байсан. Нөгөө монгол үчиг маань шил төвд инэ тэрэгэд миний толгой тарихч бас яг нэг нөгөө гэд ингээд гүнзгий ингээд ороод ингээд үзээ ингээд хөрөнгөө чанга одоо юу байсан? Салбар байсан. Одоо хүнд хэлэхэд ингээд монгол үчиг гэхэд хүмүүс бол айгүй тийм ингийн ингээд те монгол бичгийн монгол хэлний багш юм уу гэсэн байдалтай болов цаана айгүй их юм ингээд үнэртэд мэдэгдээд ингээд мэдрэгдээд ингээд сууд хүмүүс байсан байна гэ те гэдгийг мэдээд ин тэгтээ ингээд нэг жоох ингээд аймгүй гэх юм уу хашаан те тэгтэл болж өгөхгүй тийм байсан. Тэгээд би аялал жуулчлалын салбарт ямар ч байсан жуулчтай миний хэлдэг өнцгөөс ингээд хэлдэг юм өмнөхийг одоо арга гайгүй болоод явсан. Тэгээд сүүлийн үед нөгөө нэг дэлхийн нийт одоо ингээд одоо нөгөө энергийн зун юу мүү гэл ингээд бяцхал энергиэр ингээд болоод байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд яг энэ талаар ингээд аягүй олон жуулчд наттай ирэл уулзаал өө өс та нам хөөхт ингээд юу яах гэж ирэлээ. Манай нөгөө маа нөгөө дэлхийн ээж одоо юу н барилсэлд байдаг инээд тэр гал ингээд манитаас илүү ингээд аягүй сүсгэлэл ингээд аягүй тийм сэтгэлийн хөдөлгөөтэй тийм жуулчд те. Тэгээд би ерөөсөө юу яа аялал жуулчны салбарыг одоо энергийн буюу соёлын талаас нь хийх цаг нь болчихжээ. Тэг мэдээд энэ талаар ингээд вебсайт энэ миний мэдээг байхдаа ингээд ерөнхийдөө дөнгөж айгүй инээдтэй ингээд хийх гээд ингээд хичээгээд энэ талаар ингээд нөгөө оюутан байсан юмнуудаа цуглуулахын цуглуулаад хийхийг хийгээд ихтэй л ингээд шууд ингээд зориглоод ингээд одоо мэдээл би өөрөө ингээд мэдээд зүрх сэтгэлээсээ ингээд орох хэвээр тэр нь өгүүлэгдээд байсан. Тэгээд энийг ингээд подкастуудыг сонсоод явж байхад зөвхөн миний тэр ажилтай холбоотой юм биш зүгээрөөс тэр ч ихтэй Монгол байхын тухай те би хин бэ одоо бүх салбар яагаас яа болтлээ бүгдийг ингээд гайхамшигтай хэлсэн. Тэгээд ингээд би нэг хэсэг нэг нүг өлөх гадаадад явах ёй гэсэн тийм бодолтой байсан. Тэгээд нөгөө гадаад мадаадад явах ёй гэсэн бодлоо хаяад гэр би нөгөө гэрийн нөгөө модны мужаа ингээд гэр биднээс хийж гадагшаа гаргадаг байсан байхгүй энэ яолон модыг ингээд тайраад нөгөө модоо ургуулгах нь дэмэн байна гэд би энэ жил нөгөөхийгээ зогсоогоод бүр зогсоогоод ингээд сайн нэг бас мод зодоо тариад тий гадаад мадаад явах болоод тэгээ ерөнхийдөө энэ ингээд бүтээн байгуулалт хийгээд энд чэнэ ингээд энэ одоо та бүхэн хамтдаа ангийн хүмүүсттэй ингээд нийлээд уулзаад энэндээ цаашдаа ингээд хөгжөөд би энийгээ дослаа тэгээд би тэгээд тий явах нь зөв юм байна гэд тэгээд сэтгэл догдлон байж ингээд нааша та бүгдтэй уулзгаж ингээд зүгэлсэн юм аа баярлалаа бүгдэн. Тэгээд онцтуудаа дээдсүүдээ бүгдэнд нь баярлалаа. За одоо би үлдчихлээ тий. Та баярлалаа. Аа за энд үлдсэн энд байгаа юм. За яшиг энэ талаар хайх.
За. За одоогор багцаар нэг 18-д хүн багш гэн 18-аас 20-д байна уу? Тэ. За сайн байцгаана уу? Намайг Ганчия гэдэг. За тэгээд би болохоор яг цагаан сарын үеэр бас анх энэ подкастыг сонсоод тэгээд тэр нөгөө групп интернеттэй тэгээд бас админаар нь болцсон байгаа. Тэгээд анх болохоор би нөгөө юу сонсч ирсэн юм. Эмэгтэй хүний тухай нэг подкаст хийсэн шүү дээ. Нэтүүгийн их баяр атлахын гэх тийм. Тэр бүр өстэй амар үнэн хэлсэн. Тэгээд бүр ямар сонир би ямар гоё ярьсан гэдэг ингээд цааш нь сонссоор гад бүр дурлаад тэгээд ер нь бол энэ подкастад анх орсон. Тэгээд маш гоё нөгөө нэг үйлийг хийж байгаа хүмүүс байна. Тэгээд маш олон хүний хүрээсэй гэж би бүр аяух бодоод би өөрөө тэг бичээд ингээд дандаа тэмдэглэл авдаг. Тэгээд хүмүүст аяух бас дамжуулж тараадаг байхгүй. Тэгээ өөрө би бол яг биологч мэрэгчлэлтэй байхгүй. Тэгээд яг энэ нөгөө байгаль их сүйтгтэй нан амт ингээл энэ бүхэн амар их ингээд бүр энийг сонсохоор бүр өөр ирэхгүй ингээл дотор бүр ингээл амар эвгүй хэцүү болตก. Яг тэгэхээр бид нар ингээд дэлхийгээ хайрлах хэрэгтэй ч юм уу те энэ бүх үзлийг аягүй гой суулгаж байгаа юм шиг санагдаа. Тэгээ бас олон хүнд маш олон хүнд энэ хүрээсэй гэл би тэгэл өөрийнхөө баг эргэн тойрон таарсан хүн болгондо хэлдэг. Гэтэ хүмүүс баг намайг ингээд чи өөрөө бөөч бөө юм уу те нэг иймэрхүү хандлагаар ханддаг. Тэгээ би бол өөрөө үнэнэлэхэд бөө гэдэг хүнийг амьдаар нь ч ер нь харж үзээгүй тийм төрлийн хүн байхгүй юу. Эхлээд бол яалтчгүй ингээд зүгээр ингээд юм сонсоо те яг хэрэгтэй юм яриа. Яаж юм бэ? Агаад яг ингээд хувцсан юм амсөд те бөөлж хуй гэж байгаа штэ. Тэгээ тэр нөгөө нэг тийм би зүгээр яг анханаас ингээд хэрэгтэй зүйл юм байна энэ хүн бүхэн сонсох хэстэй юм байна гэдэг үгдээс дандаа сонсоод явсан. Тэрнээс л одоо яг энэ тэнгэр шүтлэгтэй дэ бол биш. Гэхдээ би өөрөө айгүй сонирхдаг бүх шашин ингээд за үгсгэдэггүй ч гэсэн тэрэн дотроос бол хамгийн нөгөө нэг баталгаатай нь бөөгийн шашин гэж би өөрөө боддог байсан. Тэгээд ажил дээрээ ч гэсэн нэг ажлынхаа их чинь ингээд бас нэг их чөөдөг байхгүй удаан тэгэл байн горонд нь ороод асан. Тэг надад та ерөөс ярих айгүй дургу тэрийгэ чи яах гэдэг юм бэ гэж ерөөс ярьдаг байсан байхгүй. Тэгэл би бүр сонирхоод яриа. Тэгээд сая би ингээд нэг групп нэгдсэн та ороорой мороорой гэж би ингээд админ хийж байгаа юм хийж байгаа гэж ингээд харуулсан чи нэр асуугаад байдгаас үнэхээр сонирхдаг байсан юм байна гэд надад итгэхэд намайг нэг тийм жоохон хотлоо яагаад байна ч гэж боддог гэсэн. Яг зүгээр би өөр айгүй сонирхлоороо сонирхдаг байсан. Тэгэхэд энэ групп энэ подкаст бол айгүй олон хүнд хүрээд шүү цаашаана олон хүмүүсийн те үзэл бодлыг өөрчилсөн гоё урам зориг өгсөн тэгээд бүр цаашлаад энэ Монгол улсад маань те маш хэрэгтэй сайхан зүйл болоосай гэж хүсэж байна. Тэгээ өнөөдөр энд би бараг нэг 10 хүрэхгүй л ирэх байх та. За яах вэ гэхдээ яа тэгээ уулзаад үзье гэж бодоод ирсэн чи амар олоолаа ирсэн байна. Тэгтээ айгүй гоё юм те. Тэгэхээр цаашдаа улам болоолаа бас улам гоё болох хаа гэж найдаж байна. Тэгээд энэ үйлийг хийж байгаа бүх хүмүүст маш баярласна илэр хэлий. Амжилт хүсье. За ингээ бүгдээрээ одоо өнөөдрөөс ингээд одоо нэг анги боллоо тий. Ангийн даргатай олцсон хэрэгтэй аа сүртэн. Тэгээд за би өөрийгөө товчхон танилцуулчих. Би яг одоо яг л одоо өсөр насны нэг залуу үеийн нэг юм одоо насны онцлог гэж байдаг та сэтгэл зүйн эм орол тэлтрэл гэл нэг юм явагддаг та тий. Тэрүүгээр явагдчих үедээ миний доктор тэр маш ингээд хүчтэй явагдсан. Тэгээд би ингээд бактраа байж одоо бүр арай хитрхээ нэг тийм сэтгэл гутралд ороод нэг тийм болж байгаа. Тэгсэн чинь хүмүүс намайг бяцлахад явал таймшир дэнгэд тэгдэг гэдэг. Тэгээд анхудаа би нэг хийгээд бяцлахлаар бяцлахж үзэжсэн. За тэгээд тэний 1 2 3 дахь шатнд суугаад тэгсэн чинь нэг л болж өгдөггүй, нэг л миний нэг дотор нэхэд байгаа юм яг ингээд гарч ирдэггүй. Тэгэл дотроос миний төрдөг мэдрэмж нь болохоор нэг юм ингээд хүлээгээд байгаа юм шиг, альс уу нэг юм хүлээлгдсэн юм шиг, альс уу нэг тийм өртөө чим шиг, альс уу нэг юм нас ингээд хоцроод байгаа юм уу? Юу нь мэддэхгүй нэг тийм дотроос дэлхийн шаналт байнга ингээд намайг ингээд нэг юм ингээд шахдаг. Тэрийг нь би юуг нь мэдхгүй, тэрийг л хайгаа явуудах 30 нь болохгүй л өөрийгөө тайвшруулж гал. Тэгээ Рики, Рикигээ 1 2 3 дахь шатны төгсөөд багш оллоо. За цаашлаад хайгаад явлаа. За ерөнхийдөө Рикигээс би энэ Монгол хүнд ерөнхийдөө жоохон таарахгүй баг шиг аа нэгэд. Тэгээ нөгөө бүхэл одоо бяцлахлуудаар явал Монгол бяцлахл нилээд их хайгаад явсан. Тэгээ би өөрийгөө хайгаад яваад байгаа ерөөсөө олоогүй. А тэгж явж байгаа би Монголынхоо өвс соёлыг олсон. Монголынхоо өвс соёлыг олоод тэрийг таньж тэрэнд дурлаад эхлэхэд тэндээс өөрийгөө баг багаар олж таньж бүтээж эхлээд тэгээд ингээд ерөнхийдөө бөө гэж байдаг юм байна, онгод тэнгэр гэж байдаг юм байна. Энд бүр дурлаад тэгж явж байгаад нь агуу хүмүүстэй, агуу гэрлийн өргөний гол судруудтай, агуу өөр олон онгод тэнгэрүүдтэй ерөнхийдөө очиж золгож үзээ, танаад ерөнхийдөө өөрөө боолоод тэгээд олон жил болж байгаа. За тэгэн гот нэг ийм асуудал байгаад байдаг гэсэн л дээ. Тэрний юу гэхээр одоо өмнө нь бөөдөр очиж байгаагүй хүмүүс бөөдөр очих нь гэхээр нэг л нэг тийм сонин айцтай, эргэлзээтэй ч юм уу нэг тийм сонин байдаг те. А зөв ч үү, буруу ч үү хэцүү шүү дээ. Яг ингээл очиол золгоол очих нь гэдэг чинь. Тэгэхэд ямар ч хүмүүс хаанаас ч
одоо үзэх боломжтой, тандах боломжтой, ойлгож ухаарах боломжтой энэ үйлийг эхлүүлэхэд бол ерөнхийдөө би маш их байрсан. Ягаад тэгэхээр одоо нөгөө эргэлзэжсэн, сонин одоо өөрөөр бодчихсэн хүмүүс энийг сонсоод наашигаа нэг эргээр одоо чиглэх тэр одоо алхам нь бүрдсэн болов гэж хараад, тэгээд ерөнхийдөө гэлийн өргөний гаргаж байгаа зөв тав подкастыг одоо хийж байгаа олон хүмүүс, одоо ари албанд ажиллаж байгаа олон хүмүүс, энийг мөн сонсож байгаа, ойлгож ухаарч явж байгаа одоо олон хүмүүстээ та бүхэндээ бүгдээрэнд нь их баярлаа. Тэгээд юм гэдэг учиртай, учир гэдэг нь одоо учир жанцантай, жанцан гэдэг нь одоо овоо л ээдс гэж одоо бас хэлмээр байна. Тэгээ ерөнхийдөө бол ингээд одоо өдөр ер нь бол жанцан үгөөс л яг тэр овоо ээдс маань ерөнхийдөө юмыг ингээд нэг юм хөндрүүлэхгүй маш энгийнээр хүний нэг тийм ингээд зүр сэтгэл ухамсарт ингээд л тийм гоё бичиж өгөөд байгаа юм шиг санагддаг. Хэдүүлэгээ чи өнөөдрийн анхны нууцлалаас цааш цаашдаа маш олон одоо хүмүүс чуулж хурж улам олоолаа болж те өөр олон олон ангиуд бий болоод те нэг тийм одоо бүгдээ өөрсдихөө одоо ангийг болохоор гэрлийн дайчд гэдэг нэрлэлцдэг ч юм уу те нэг юм гоё нэр мэр өгөөд тэгээд ингээд цааш цааштай өшөө олон олоо болоод ирэхээр магадгүй бид нар соёлын үрийг бас тарьж чадах ч юм билүү тийм үү өөрсдихөө яг сэтгэл оюун санааны хувьд юу чадхаа хийгээд явъя да гэж бодож байна миний хувьд.